Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр HSK 2 дугаар түвшний номноос 1-ээс 3 дугаар сэдвийн харилцан яриаг бэлтгэсэн болно. 我要去北京旅游，你觉得什么时候去最好？几月去北京旅游最好？为什么？九月的北京天气不冷也不热。 Би Бээжин хот руу аялмаар байна. Чиний бодлоор хэзээ явах нь хамгийн тохиромжтой вэ? Есдүгээр сар байвал Бээжин хот руу аялахад хамгийн тохиромжтой цаг. Яагаад? Есдүгээр сард Бээжин цаг агаар нь хүйтэн ч биш, халуун ч биш байдаг. 你喜欢什么运动？我最喜欢踢足球。下午我们一起去踢足球吧。好啊。 Та ямар спортод дуртай вэ? Би хөл бөмбөг тоглох хамгийн дуртай. Үдээс хойш хамтдаа хөл бөмбөг тоглоцгооё. За. 我们要不买这个新的椅子？好啊。什么时候去买？明天下午怎么样？你明天几点能回来？3点多。 Бид хэдэн шинэ сандал худалдаж авбал ямар байна? За, хэзээ худалдаж авах вэ? Маргааш үдээс хойш яах вэ? Маргааш хэдэн цагт буцаж ирэх боломжтой вэ? 3 цаг өнгөрөөгөөд. 桌子下面有一个猫，那是我的猫，它叫花花，它很漂亮。是啊，我觉得它的眼睛最漂亮。它多大了？6个月。 Ширээн доор муур байна. Энэ бол миний муур. Түүний нэрийг Хуа Хуа гэдэг. Тэр их хөөрхөн юм. Тийм ээ, түүний нүдийг хамгийн үзэсгэлэнтэй гэж боддог. Тэр хэдэн настай вэ? 6 сар гарантай. 你很少生病，是不是喜欢运动？是啊，我每天早上都要出去跑步。你每天几点起床？我每天6点起床。 Та маш ховор өвддөг. Та дасгал хийх дуртай тийм үү үгүй юу? Тийм ээ, би өглөө бүр гүйдэг. Та өдөр бүр хэдэн цагт босдог вэ? Би өдөр бүр 6 цагт босдог. 吃药了吗？现在身体怎么样？吃了，现在好多了。什么时候能出院？医生说下个星期。 Та эмээ уусан уу? Одоо таны бие ямар байна вэ? Эмээ уусан. Одоо хамаагүй дээрдэж байна. Би хэзээ эмнэлгээс гарах боломжтой вэ? Эмч дараа 7 хоногт гэж хэлсэн. 大卫今年多大？20多岁。他多高？1米八几。你怎么知道这么多啊？他是我的同学。 Дэвид энэ жил хэдэн настай вэ? 20 гаруй настай. Тэр хэр өндөр вэ? Метр 80 орчим. Та яаж ийм их мэдэж байгаа юм бэ? Тэр бол манай ангийн хүүхэд. 张老师星期六也不休息啊。是啊，他这几天很忙，没有时间休息。那会很累吧？他每天回来都很累。 Жан багш бямба гарагт амардаггүй юм уу? Тийм ээ, тэр энэ өдрүүдэд маш завгүй байгаа бөгөөд түүнд амрах цаг алга. Энэ их ядаргаатай байх болно, тийм үү? Тэр өдөр бүр маш их ядарсан буцаж ирдэг. 这块手表是你的吗？不是我的，是我爸爸的。多少钱买的？3000多块。 Энэ цаг таных уу? Минийх биш ээ, энэ бол аавынх. Энэ ямар үнэтэй байсан бэ? 3000 гаруй юань байсан. 这是今天早上的报纸吗？不是，是昨天的。你听，是不是送报纸的来了？我看一下。不是，是送牛奶的。Энэ өглөөний сонин үү? Үгүй, өчигдрийнх. Сонсооч, сонин хүргэгч ирж байна уу даа? Би хараадахъя. Биш ээ, энэ бол сүү хүргэгч байна. 这是谁的房间？这是我和我丈夫的。旁边那个小的房间是我的女儿的。你女儿的房间真漂亮，都是粉色的。是啊，粉色是我女儿的最喜欢的颜色。Энэ хэний өрөө вэ? Энэ бол миний болон нөхрийнхөх. Хажууд нь тэр жижигхэн өрөө миний охиных. Танай охины өрөө үнэхээр хөөрхөн, бүгд ягаан өнгөтэй юм. Тийм ээ, ягаан өнгө бол миний охины хамгийн дуртай өнгө. 你看见我的被子了吗？这里有几个被子，哪个是你的？左边那个红色的是我的，给你。Чи миний аягаыг харсан уу? Энд хэдэн аяга байна, аль нь чинийх вэ? Зүүн талд байгаа улаан өнгөтэй нь минийх. Аягаа аваарай. Энэ хүртэл бичлэгээ үзсэн танд баярлалаа. Өдрийг гоо өнгөрүүлээрэй..